Авилгын түвшнэрээ Монгол улс 2 дугаарт, Либери улс 1-дүгээрт орсон гэх үзүүлэлт гарсан нь авилгын түвшин тодорхойлох хоёр төрлийн судалгааг хооронд нь холж сольсноос болжээ. 2013 оны авилгын түвшний судалгаанд нийт 177 улс хамрагдсанаас манай улс 83-т ч гэсэн байна. За авилгын түвшний индексээр Либери улс манай улсын дараагаар буюу 84-дүгээр байранд орсон нь андуурал гарах шалтгаан болжээ. Монгол улс авилгын судалгаанд хамгийн анх удаа оролцсон 2004 оны судалгаагаар 146 орноос 85-дүгээрт орж исэн бол 9 жилийн дараах байдлаар энэ үзүүлэлтэд хадгалсан хэвээр байна. Авилгалд хамгийн их өртсөн орноор 1-д Либер, 2-д Монгол орон орсон гэдэг бол энэ мэдээлэл бол худлаа, хуурмаг, тэгээд ташаа мэдээлэл юм аа. Өөрөөр хэлбэл энэ хоёр судалгааг бол холж те солиод буруу зөрүү тайлбарсан ийм асуудал гарсан гэж та бүхэн ойлгож байна. Энэ асуудлыг бид ноцтой гэж үзэж байна гэд манай иргэд бол 86% нь буюу одоо ийм өндөр хэмжээнд хариулсан байгаа. Тэгэхээр ноцтой гэж үзсэн одоо иргэдийнхэн тоогоор манай улс маань өөрөө 2-дуурд орсон. Тэгэхээр энийг буруу одоо тайлбарлаад тийм ээ иргэд маань ханьж эсрэгээр энэ асуудал ноцтой. А тэгээ мөн одоо бусад асуултанд нь та энэ авилгалаа дэмжих асуудалд оролцох уу гэдэг оролцоно гэдгээр маш өндөр гарсан. Мөн одоо авилгалд өртөжсөн үү гэдгээр бол өртөжсөн гэдгээр бас өндөр гарсан. За мөн одоо авилгалыг та аль одоо салбарт өндөр байна вэ гэхэд төрийн байгууллагад өндөр байна гэдэг ийм одоо асуумжуураа манайх бол одоо хариулсан байгаа. Тэгэхээр энэ дотроос зөвхөн одоо ноцтой гэж үзэж байна гэдгийг төвөрлж аваад ингээд дүгнэлт гарчихаар энэ нь өөрөө бол бас боломжгүй. Тэгэхээр энийг одоо буруу тайлбарласан ийм явдлыг асуучаас бид энийг залруулж байгаа юм аа. Судалгааг дэлхийн нийтийн авилгын хэмжүүр, авилгын түвшний индекс гэсэн хоёр үзүүлэлтэд тулгуурлан гаргадаг. За эхний үзүүлэлтэд манай улс 3 удаа оролцож байсан бол хоёр дахь авилгын түвшний индекс үзүүлэлтэд 2004 оноос хойш оролцжээ. Авилгын хэмжүүр нь дэлхийн улс орнуудын авилгын талаарх ард иргэдийн санал бодлыг авч үздэг байна. За сонгогдсон 1000 орчим иргэнээс нийт 12 асуулт бүхий судалгаа явуулдаг байна. Тухайлбал 2013 оны судалгаагаар иргэдээс сүүлийн 2 жилийн туршид танай улсын авилгын түвшин хэрхэн өөрчлөгдсөн бэ гэж асуухад нийт судалгаанд хамрагдсан 18% нь буурсан, 32% нь өөрчлөгдөөгүй, 48% нь нэмэгдсэн гэж хариулжээ. Төр засгаас авилгатай тэмцэхээр явуулж буй бодлого, арга хэмжээ хэрхэн үнэлэх вэ гэх асуултанд 25% нь үр дүнтэй, 36% нь үр дүнгүйч биш, үр дүнтэй ч биш. Харин үлдсэн 39% нь үр дүнгүй гэж хариулсан байна. 2010 онд бол 116 дугаарт явж исэн. За 2011 онд бол 120-д ороод өөрөөр хэлбэл авилгын түвшин буурсан ийм үзүүлэлт гарсан. За 2012 онд 120-оос 94-т ороод дахиад буурсан ийм чиг хандлага харагдаж байна. За өнгөрсөн он буюу хамгийн сүүлд одоо олон нийтэд те дэлхийд тахнаар зарласан үр дүнгээр бол Монгол улс нь 177 улс орнуудаас 83-т жагссан байгаа. Ямар ч Монгол улс авилгын түвшнэрээ дундаж хэмжээнд явж байгааг сүүлийн судалгаа харуулж байна. За харин энэ оны судалгаа дэлхийн нийтэд нэгэн зэрэг 12 дугаар сарын 3-ны өдөр эхлэх юм байна.